Үүнээс гадна бид нар хичээлээс гадуурх үйл ажиллагаан дээр нь бас төлхөө тусалж өгдөг байгаа. За их сургуульд өргөдлөө явуулахад одоо дүн, шалгалтын оноо, эссенээс гадна хичээлээс гадуурх үйл ажиллагаа гэж маш том хэсэг байгаа. Энэн дээр хүүхдүүд ямар алдаа гаргадаг вэ гэхээр ихэнх нь бусдаас нэг онцгорох зүйл хийдэггүй. Бусдын хийж байгаа зүйлийг очиод хийждэг. Одоо сургуулаараа мод тариул очиод тэрийг хийснийгаа би багшаа би хичээлээс гадуур үйл ажиллагаа хийсэн би ингээ сургуулийнхантаа мод тарьсан тий эсвэл одоо сургуулийнхаа сурагчийн зөвлөлийн гишүүн ч юм уу гэхдээ тэр сурагчийн зөвлөлд өөр хэм баа ингээ сургуулийнх нь баг тал гишүүн ингээд явж байдаг ч юм уу за сургуулаасаа гарлаа гэж бодоход нөгөө олон танигдсан сайн дурын байгууллагууд дээр очиод сайн дурын ажил хийсэн байдаг эдгээр зүйлс нь муу юм уу гэвэл мэдээж үгүй маш сайн хэрэг тэгтээ стратегтэй юу гэвэл бас дахиж бодолцох хэрэгтэй яагаад гэвэл тэр хүүхэд маань одоо тийм өргөдлөө явуулж 50-60 мянган хүүхдүүд дундаас өөрийгөө өрсөлдөн гэж харуул тэрийг хийцэн хүүхдүүд хэрэг байгаа вэ гэвэл маш их байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бид нар яаж тусалдаг вэ гэхээр хүүхэд бүрт өөрт нь тохирсон төслийг санаачуулаад санаачилж өөрөөр нь хийлгэхэд нь тусалдаг байгаа. Тэгэхээр яг өөрийнхөө үнэт цэнэт зүйлстэй мэрэгчлэлтэй нь холбоотой цаашлаад одоо өөрийнх нь чухал гэж боддог ямар нэг асуудлыг хөндөж аваад нийгэмд тийм ээ жижиг асуудалч байсан хамаагүй түүнийг шийдэхэд нь бид нар төсөл хэрэгжүүлэхэд нь тусалж өгдөг. Тэгээд хүүхэд маань өргөдлөө явуулахдаа тэр төслөө яриад явуулахад маш гоё онцгой нэгэн хэсэг нь болдог байна.